Jahakille saako jalan vapaaksi, kääntää vielä oikealle Jahaki! Байна. Сайн додуугийн дамжуулалт. За зүүнд өгсөн. Шома цогцоо гол! Гоё гол байна. Маш гол цохилт. За тэр унжаага аялж байгаа Стадионсынхаа авсан. Цагаат тасалж байна. За зүүнд явцсан да. Зүүнд явцсан шүү. Яа. Ша. За тийм гарын дөрөв хамгаалагчуд Сүхбэрдэн зүүн довтолгоон дээр тоглоод за Шома төв рүү ороод ирлээ. Гол! Дөрвөн гол оруулчлаа шүү дээ тоглолтын цагаараа бол. 45 дээр хийсэн. Тэс бодлогоо эрчимжүүлэх шаардлагатай болсон. За маш гоё урал. Өндөр дамжуулалт тал руу мөрөх боломжтой. Юусаас дамжуулаад торгуулж шугар маш гоё дамжуулалт аваад ирсэн. Гуйдсан доогуур дамжуулалт гол болжээ. Дүү. За Шома. Өөрөө хомж орж ирээ. Сүгэрд нь үлдээсэн. Огтоо! Яа, ямар их үтгэл вэ? Нэмсэн. Одоо ирээд яг шонгоос гарч байгаа харагдах юм. Тэгээд харин таслагдчихлаа. Эргээд овдын үлгүүдээс бодлоо. За харахгүй шома сайн ч ултар илэрхий гаргасан. Ирсэн дамжуулт өглөө гоё байна. За төгсгөл хийсэн гол гэсэн. Зөвхөн Монгол тоглогч нар ороо. За нэгдүгээр лигийн багийнхаа суурин дээр ингэж тоглоод дээд лигийн нэг тойргийн 8 тоглолтоос 5 Рюхэ Миязаки салгасан. За зүнд Нанамори. За хомж орж ирээд өөрөө төгсгөл хийчих боломжтой цогт. Маш гоё дамжуулалт уруулдуудад гаргасан. Зүүн жигүүр. Баруун дараа торгуулийн шумбар ороод ирсэн. Хаал руу шууд зогсон. Михаги Шома. Баруун дараа баруун. За зүүн жигүүр Михаги Шома байгаа да. Сүрдэн. За Шомор буцаагаад маш гоё дамжуулалт гаргаад За их гоё гаргаад өгсөн. Амарснаа хад эсрэг отон тоглолт. Шома хоёр тоглолчийн голоос гараад ирсэн. Ясын дамжуулт явсан Шома. Хаги Шома хөлийн дотор хэсгэр маш гоё тогтоогод наагаад авсан. За хоёр хамгаалагч ирэнгүүд нь зүүн тал руугаа дараад. За сая арын авсан тоглогч баруунд нь байгаад байсан учраас Батчигоор хоёр жигүүрт нь довтлогчийн ард одоо тэмүүлэн ч юм уу. За эсвэл одоо яа усан тоглолт зөрөгтэй тоглолт хэрэгтэй байгаа. Явсан энэ удаа Шома энэ удаа яаж уус өмгийн тоглолтод орсон. Ардаа үлдээсэн Рюхэ за туугаад хамгаалагч За сөрөг довтолгоонд ороод ирсэн. За энэ хөргөл өмнө бас овдод байсан. Атлетикийн дараа бас овдод ирж тоглож байсан. Одоо танаар цаа 3-2 болсон учраас одоо байгаагаас илүү л 5 дугаартай би бурууснаа бол 2 дугаартай тоглодог байсан. Дугаар бас илгэд 5 дугаартай тоглодог байсан байна. За удаад Азими пас баруунд гаргасан. Нагай хурд хийсэн. За хаж хол болж байгаа голоос ихгүй гараад ирсэн Шома. Ямар нэгэн алдаа байхгүй байна тоглолт. Одоо тоглолт бол одоо жоохон багасч эхэлж байна. За тоглолтын эхний 15 минутанд бол ер нь Ярүхэ. Шома. За нөгөө шууд хүн үргээр пассуудаа. Нэг ирэх ч юм. За Шома яхаги аргалаад гараад ирсэн шүү. Шома. Шугам дагуулад гадарлаад өгсөн дамжуул. Маш гоё дам. За зүүн жигүүр. Шома. Тэнд дамжуул доогоор Анх дэд лигт одоо дэрэн клуб тоглоход аа Батмөнх, Жансэрэг, за мөнх дуруудад өгсөн. За Шома. Төгс тоглох илүүсэн. За бүгдөө жоо худалчлаа. Баруун гаргаад өгсөн.